За, баярлалаа. Монгол улсынхаа аваргад 12 удаа оролцож 8 алтан медаль, 2 хүрэл медаль авсан байна. Тэгээд алдар спорт хороонд анх 12 настайдаа ирж байсан. Тэгээд үүнээс хойш Хос хоёр багш, Цогт хоёр багш, одоо мөн Манах Наран Одончимэг багш гэсэн багш нартайгаа ажиллаж байгаа. Тэгээд анх хүүхдтэйгээ сайн байгууллагатаа багш нартайгаа ажиллаж байгаа. Тэгээд чөлөөт холбоо маань бас шинэ шинэлэг зүйл санаачлаад чөлөөт маань одоо хөгжил дэвшил илүү их хөгжиж байгаа болохоор тамирчид бид ч гэсэн урам зоригтойгоор урагшилж байна. Тэгээд дэмжиж тусалсан бүх хүмүүстээ маш их талархлаа. Тэгээд бас манай алдар спорт хорооны дүү нар маань маш идэвхтэй ирж бид нарыг дэмжиж, суралцаж ингээд явж байдаг. Тэгээд дүү нартаа бас баярлалаа. Өшөө их одоо олон том амжилт гаргаарай. Бүгдээрээ хичээгээрэй. Амжилт хүсье. За. Дүү нартаа юу гэж хэлэх вэ? Залуу тамирчин. Захих хэлэх үг байна. За, тэгээд бэлтгэл сургуулилтаа сайн хийж байхад болно доо.